За менторшип хөтөлбөрийн хүрээнд манай дээр гарсан хамгийн том өөрчлөлтийн эхнийх нь нэг нь бол их орон чиглэлээ буюу Монголд үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүнүүдийн тасгийг гаргасан. За үүнийг бид нэр гаргахдаа зөвлөгч багштайгаа ярилцж байгаа. За янгийн ангидчнээ сууж байгаа ч гэсэн яг тэндээсээ гарч ирээ бизнес дээрээ бид нэр зэрэгцээ зөвлөгөөг нь хэрэгжүүл явчдаг. Тэгээд бидэд одоо эхний ээлжинд бол орон чиглэлээ буюу та нарын эмжээ харж байгаарчлан бүх одоо брэндүүдэд ингээд нэг тасгийг болоод авчихсан байгаа. За ингээ хоёр дахь гарсан өөрчлөлтийг маань харахад ингээ уур хааны брэндүүдийн аюугай тасаг гаргасан. За өөрөөр хэлвэл бид нар менторшип хөтөлбөр тамрагдахтаа хамтрал аюу бий болдог. Одоо нийлээ 20 цахирал байлаа. Бүгдээрээ 20 өөр бизнес хэрэгэлдэг. Тэгээ бүгдээрээ хамтраад ингээ хамтрал бол бий болгосон учраас Монгол тасаг дээр маань уур хаан брэндийн бүтээгдэхүүнүүд ингээ байршчихсан байгаа. Энэ бол манай дараа бас нэг том өөрчлөлт гарсан гэж харж байгаа. За 3 дахь өөрчлөлт маань бид нар ингээ зөвлөг багштайгаа ярилцж агаад манай дэлгүүрийг хараад за одоо та бүхэн манай өөрсдөө дэлгүүр ингээ жижиг ихтгэлгүүр маркаар ингээ сэтгэж хараач гэсэн зөвлөгөө өгсөн. За үүний хүрээнд бид нар одоо ингээ та бүхний харж байгаачлан брэндүүдийнхаа бүх логонуудын доор бүх брэндүүдийнхаа бараануудыг үрж хурааж өгсөн. За энэ маань бас мөн бидний 3 дахь том өөрчлөлт гарсан. Өөрөөр хэлбэл бид нар худалдан авагчид илүү төхөм барааны сонголт хийхэд нь илүү хялбар болгож өгсөн гэж харж байгаа. За тэгээ үүний бүх үр дүнд бидний борлолт ерөөсөө хөтөлбөр эхлээд 1 сарын хугацаанд манай борлолт 20% өссөн байгаа. Тэгээд ер нь менторшип хөтөлбөрт хамрагдсанаас тойл их баяртай байгаа.